Сайн байцгаана уу, guys? GG108 YouTube channel тавтай морил. Өнөөдөр би GTA Online-ы нэлээд сонирхолтой, гэхдээ ихэвчлэн дутуу үнэлдэг бизнесийн тухай ярилцана. Энэ Bail Office юм. Би уламжлал ёсоор бүх орлогын тухай ярилцаж, яаж амархан, хурдан 120-оос 140 мянган олох аргуудыг харуулж, мөн карьерийн тухай ярих болно. Мөн түүнчлэн видеоны сүүлд би бэлэг бэлдсэн байгаа. Тийм болохоор видео дуустал нь үзэхийг зөвлөж байна шүү. За, одоо пэйжийн тухай ихэдхэн сүхэн сонсчоод эхэлцгээе. GTA Online тоглох дуртай, шинэ машин үл хөдлөн авах гэтэл байнга мөнгө хүрэхгүй байна уу? Тэгвэл манай пэйж ороод үзээрэй. Манайх бүх төрлийн консол, PC хувилбарүүдийн хурдан, хямд чанартай бүүстийг санал болгож байна шүү. Өдөржин гэрээнд сууж байснаас манайхаас хямдхан boost аваад хүссэн бүхнээ аваарай. Хэрэгтэй бүх линкүүд description хэсэгт байгаа шүү. За, хамгийн эхний алхмаас эхэлье. Тухайлбал офис худалдан авах юм. Энэ модын дуудлага ирсний дараа хийгдэнэ. Тэр шинэ боломжийн талаар буюу Bail Office-ийн худалдан авах тухай тайлбарлана. Үүний дараа Maze Bank Foreclosure сайтад орж бид офисын байршлаа сонгож чадна. Үнүүд нь байршлаасаа хамааран өөр байх болно. Paleto Bay-д сая 650 мянган доллароос эхлээд Лос Сантосын төвд 2 сая 620 мянган доллар хүртэл байгаа. Байршил нь тийм ч чухал биш боловч нөлөөтэй. Төвийн хамгийн үнэтэй офис үргэлж хамгийн зөв сонголт биш, ялангуяа мөнгө багатай байх үед. А мөн Paleto Bay-д хамгийн хямд хувилбарыг сонгох хэрэггүй. Энэ маш хол бөгөөд тийшээ гэмт хэрэгтнүүдэд зөөх гэж маш их цаг эднэ. Үнэ ба тав тухыг харьцуулбал хамгийн сайн сонголт нь Дэвис дэх офис байх болно шүү. Үнэ нь харьцангуй хямд бөгөөд сайн байршилтай. Гэхдээ гэмт хэрэгтэнд хүргэж өгөх хаалга нь жоохон эвгүй. Гэхдээ дараа нь яаж орохоо мэддэг болчоод дасчихна шүү. Харин санхүү боломжтой бол хотын төвийн офис сайн хөрөнгө оруулалт байж болно. Гэхдээ зөвхөн танд тав тух хэмнэлтээс илүү чухал болно шүү. Одоо Bail Office худалдан авах үед боломжтой сайжруулалтуудыг авч үзье. Сонгосон байршлаас үл хамааран боломжит сонголтууд ижил байна. Эхлээд интерьерийн стил. Энэ зөвхөн гоёлын элемент бөгөөд зөвхөн офисын дотоод төрхөд нөлөөлнө. Ашиг тус байхгүй, тиймээс энэ нь зөвхөн танаас л хамаарна. Дараа нь ажилтнууд гэсэн хэсэг байгаа. Энэ илүү сонирхолтой болно. Энэ хагас пассив орлоготой төстэй зүйл таныг эсвэл шууд хоёр агент ажилд авч болно. Тэдний үнэ нь өндөр, нэг нь 750 мянган доллар, хоёулыг нь авах юм бол сая 500 гэсэн үг шүү. Тэд нар зарцуулсан мөнгөө өөрсдөөр нь олуулах гэж нэлээд их удна. Гэсэн хэдий ч хэрэв та карьерээ дуусгах гэж байгаа бол ажилтан авах нь зайлшгүй хэрэгтэй. Энэ тохиолдолд тэд нар хэрэгтэй шүү. Хэрвээ карьер биелүүлэхгүй бол үнэндээ л мөнгөний гарц шүү. Тэдний тухай удахгүй дэлгэрэнгүй ярьж өгнө. Дараагийн сайжруулалт бол хувийн өрөө. Энэ таныг шууд өөрийн bail office spawn хийх боломжийг олгоно. Энэ нэлээд тохиромжтой бөгөөд цаг хэмнэдэг. Ялангуяа та энэ бизнесийг байнга ашигладаг бол би энэ сайжруулалтыг авахыг маш их зөвлөж байна шүү. Хямдхан мөртлөө маш их давуу талтай шүү. Мөн зэвсгийн шүүгээ авах боломжтой. Хэрэв танд өмнө байгаагүй бол хэрэгтэй зүйл. Гэхдээ хэрэв ийм шүүгээ аль хэдийн өөр бизнес дээр байгаа бол дахин авах ямар ч шаардлагагүй шүү. Мөн сүүлчийн зүйл фургонд зориулсан хуяг хавтан. Энэ таны тээврийн хэрэгсэлд бага зэрэг хамгаалалт нэмнэ. Тийм тохиолдолд ховорч зарим.